Эмчлэг ивент дээр Помпсын хамт олондоо баярлаа. Зя сайн байцгаана уу? Technomod Gaming Namco байна. За өнөөдрийн тоглоом болохоор Stand Off 2 гэсэн баха. За өнөөдөр энийг бол бид тоглож үзээгөө. Одоо анх удаа тоглох чинь. За шууд явъя. За дид матч руу нарчлаа. За энэ бол Dust 2 шиг map байна. Sandy Arts гэв нү. За яг л PUBG шиг л юу вэ? Дөрөөс дөрөв тоглолт юм байна. Зя. За энэ манайхан байна. Энэ манай. Энэ бодорд яа гэмэл. За зүг. За энийг өөр доош шивтэлнэ. Доош суух юм байна. Ямар ч гэсэн байраа эзлэх тавнаа. Тэж өгшө би нэг боч. Үгүй ямар Төв ингэх юм ааш. Босоод ир. Босоод ир. Зя хөлцөр байгаа даллаа л та. Давж болд юм уу? Аа болд юм. Хоёр дарахаар өсөрд юм байна. За би шууд одоо яваад орно. Тин зогсож байна. За манайх эзэл эзэл эзэл. За би төрдөгт нь байгаа юм шиг бах юм. Энэ одоо минийх ямар буу юм болоо? Буухан сэлж болдгүй юм бах та. За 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 яваа дот. За чи энэгээр явчих. За энэ ямар хэцүү юм тоглоом бэ? Би PUBG мавж өмнө тоглоддог болохоор яг уу. Оо юу вэ нэвтэлчлээ шүү. Зөв манайх яж байгаад ажилгүй манер. Дагаа явахгүй. Close. Аа энэ юун дээрээ дарж хаад бууга сонгот юм бэ шүү. За надад одоо зөв нэг газар одоо л би суугаал. Ёош. За нэг зөв нэг сайхан газар одоо юм авч худалдаж авъя. Peace heave. За шотго. Оо энэ ч бүр ямар аим юм эдэр. За одоо шотго авцсан би. Нэг газар ороод отоос ууч. Манай хүн алчих шиг боллоо. За яг эндэл ингээл отоо ууч. Сумаа яа тэмүүлэх юм. Энд ч буудаад шин. Йе! Зэрэг сайн газар л гоо. Ямар хоёр дараад үсрэлээ. Тэ манаа юм бол алж штэ. Яга ухчих юм бэ. Зя хинт. Гараад ирэн гот нь шууд. Nice. Савтална. Оо зөө би одоо эндээс олдохгүй. Нараас гараад ирэх үү. Йоо онцо маа. Си удаан тоглол би зүгээр алах юм. Маа нисл. Энэ дээр гараад суучвал яадаг бол. Оо болж штт. За. Ороод тэр. Тэс арай ирэх болоогүй юм шиг. Йе. Фамас зүүн шотгон бол ойрчгоо ганц л буудан да. Оо энэ юунаас нэвчдэх. За яг одоо яг тэндээс гарч ирд юм биш үү. Хачва. Ука газар гарч айгаа зүхтмээ. Өтөхдөө манай хожиод байгаа юм биш тий. Манайх террор юм шиг байна. Нүр аль талдаа тоолж байгаа ч мэдэнэ.
тэр байна. За энэ нуух чага. За яг энэгээр ороод. Тэр бүр тийш явж үзье. Давшилт хийгээд. А энэ яг төрдгөн байт юм байна. Маа. Би нэвтлээд ах энэ яв. Ийм дөрөвтэй. За би ийм дөрөв авнаа. А энэ дөрөв клаш. О. Клашников. За яг энэ дотоос уучтөө. Оо, энэ ямар хэцүү юм. Аа, буучихдаас эргүүлж болох байсан юм. Одоо мэдчихлээ. За 40 эдэн секунд одоо нэг хідүүн алчаа. За гараад ир. Йо намайг алах юм ардан зөксөж байна. Май спрей контрол. Май. Одоо энд гар байсан да. Гяна яна 2 секунд. Тэс хүний будна. За за манайх очлоо. Энэ бол амархан толгой. Яг юм. Дайчгүй тагтаа байна. Гэтэ дайсныхаа дөрүүлсэн юм аль та тэгээ манайх очлоо. За яг анх тоглохож байгаа эвгүй л юм. Яг өөрийнхөө сидэгсээ таарууда тоглоно би сайжирн байгаа гэх хэрэг ирээдүй байгалах. За гарай гарай. За энэ бол дид маш байсан шүү дээ тий. Зэ тийм бусдын та нар өөрсдөө тоглоорой. Окей. Яг яг л павчил юм байна. Гэтэ павчигаас бодвол нэг контр талрууга арай нэг шингэцэн. Бараг л контр юм уу да. Уцсны контр. За тэгээд тоглоод үзээрэй, тушаад үзээрэй. Нэг хөө хилдэг хөөхтэй. За тийм байна. Дараагийн хэсгээр болцгоо.